Сайн байцгаана уу? Намайг Махбаредийн оролцоод гэдэг. Би бүгд найрамдах Солонгос улсын Бусан хотод байрлах Бүгён үндэсний их сургуулийн сургуульд гадаад худалдаа, тээвэр зуучлалын чиглэлээр суралцж байна. Солонгос улсыг сонгож суралцах болсон хэд хэдэн шалтгаанууд бэлдээ. За үүнд нэгдүгээрт нь би Солонгос хэлний орчуулагч орон судлаач мэргэжлэр сурж исэн. Тэгээд эзэмшсэн мэргэжлээ улам баттгаад цааш үргэлжлүүлж суралцах хүсэлтэй байсан учраас Солонгос улсад урж ирсэн. За хоёрдугаарт нь солонгосчууд мэдээлэл технологи, техник хэрэгслэл, програм зэрэг сүүлийн үеийн дэвшилдэг технологиг өдөр тутамдаа амьдрал хавьда өргөн хэрэгэлдэг. Тийм учраас суралцахын хажуугаар эдгээр арга технологид өөрийгөө давхар хөгжүүлэх боломжтой гэдэг үднээс Солонгос улсыг сонгосон. За гуравдугаар Солонгос улс гадаад оюутан, гадаад иргэдийг дэмжсэн бодлоготой. Тэгээд гадаад дотоод гэсэн ялгуур ер нь байхгүй дээ. Тэгээд энэ тал дээр харьцангуй тайван. Тэгээд олон соёлт гэр бүлийг дэмжсэн иргэн дээлтэй төртэй ийм шалтгаануудын улмаас Солонгос улсыг сонгосон. За ингээд дөрөвдүгürt нь болохоор төлбөрийн хувьд Европын орнуудыг бодвол хямдхан. Тэгээд адилхан Азиудынхаа дунд нь ороод амьдарч байгаа учраас ер нь гадаад амьдарч байна гэж бодогддгоо. Солонгос бодогддгоо. За тэгээд Солонгос улсад тэр дундаа Бусан хотод байдаг сургуулийг сонгосон шалтгаан маань ч гэсэн бас учиртай. Тэгээд яг ямар шалтгаануудыг бодолцоод энэ сургуулийг сонгосон бэ гэхлээр нэгдүгээр нь миний мэргэжил нөлөөлсөн. Миний сонирхож байгаа сонирхож суралцах мэргэжлэр хэр олон жилийн туршлагатай ямар мундаг сургуулиуд байна. Тэгээд дээрэс нь хэр сайн чанартай сургууль байдгийн байна гэдгийг нь хайж байгаад тэгээд Бусан хотод ийм сургууль байд юм байна гэдгийг мэдэж аваад тэгээд сонгосон. За хоёрдугаар нь болохоор байрлалын хувьд амьдрахад таатай, ая тухтай, аюулгүй байдлыг бодолцсон. За тэгээд хамгийн сүүлд нь болохоор сүүлийн жилүүдэд нарийн ширхэг тоосон цар агаарын бохирдол, хит халалт, гэх зэрэг эрүүл мэндтэй холбоотой асуудлууд нэлээд тулгамдсан байдалтай байгаа. Тийм учраас далайтай орхон цэвэр агаартай илүү эрүүл мэндэд дээлтэй гэсэн хотыг сонгоод энэ хотод би сургуульд элсэж суралцах болсон. За би мастер сурч байгаа. Өмнө нь хилээ сурсан, хилээ мэдчихсэн. Тэгээд Солонгост өмнө Танкугийн их сургууль, Сөүл хотын их сургуульд сурч исэн учраас сургуульд орохдоо зуучлалын төв ч юм уу хэн нэгний тусламж дэмжлэгийг авах шаардлагагүй байсан. Тэгээд тийм учраас сургуулийнхаас захин баяраар ороод сургууль, тэнхэм, багш нарын талаарх мэдээллүүдийг аваад өөрийнхөө сонирхож буй чиглэлээр судалгааны ажил хийдэг багш нарын мэдээллийг ингэж харьцуулж харж агаад өөрийнхөө хамгийн ингэж ойр судалгааны сэдвтэй ойр багштай гэж холбогдоод би танай сургуулийн танадыг нь эсэж орох гэсэн юм аа. Би болохоор ийм чиглэлээр ингэж сурах хүсэлтэй байна. Дипломын ажил бичих сонирхолтой байгаа гэд ингэж мэйл явуулж исэн. Тэгээд дээрээс нь бас давхар сургуулийнхаа гадаад харилцааны албан мэйл явуулж исэн. Тэгээд тухайн шинэ эсвэгчдийг бүртгэх хугацаа гэж байдаг. Яг тэр үед нь би тэгж материал явуулж исэн. За ингээд сургалтын албанаас тэгээд дээрээс нь тэнхмээс нэмэлт материалуудыг надаас л хүссэн. Ямар мэргэжил хийсэн, тэгээд таанаа ажиллаж ирсэн. Тэгээд дээрээс нь хойштойгоос яг ямар ч сэдвээр суралцахын ерөн зорилгочин үеийн их мэтлэнгээр нэмэлт мэдээллүүдийг болгож ирсэн. Тэр болгонд ингээд тухайд бүрт ингээд мэйлийг хариу ингээд өгчээсэн. Шаардсан материалуудыг бас ингээд бүрдүүлж өгчээсэн. За ингээд энэ процесс явагдсны дараагаар сургуулиас урилга ирсэн.
Тэгээд урилга аваад, визэнд ороод, виза аваад тэгээд сургуульд аялсаж орж ирсэн. Ерөнхийдөө Солонгосын ихтэй сургуулиуд жилдээ 2 удаа аялалт авдаг. 3 сарын 1-ээс одоо шинэ хичээлийн жил эхэлдэг. Энэ нь болохоор манайхны 9 сарын 1-ний шинэ хичээлийн жил гэж ойлгоход болно. 9 сарын 1-ээс намрын эсэл гэж авагддаг. Энэ нь болохоор нэмэлт эсэлт. За тэгээд энэ жилд 2 удаа авдаг энэ эсэлтийг зарлахаас 2-оос 3 сарын хугацаанд сургуулийн захин хаяг дээр одоо тэдэн сарын тэднээс тэдэн сарын хооронд тэдний хооронд шинэ эсэлтийг нэмж бүртгэж авнаа гэдэг зар тавьдаг. Тийм учраас тухайн үед нь ингээд материалаа бүрдүүлж байгаад цагаа сайн тооцоолж төлөвлөж байгаад материалаа бүрдүүлж өгөх хэрэгтэй. Яагаад гэвэл гадаадаас ингэж материалаа ингээд анх бүрдүүлж байгаа учраас визэнд орно материалаа наашин цааш нөхч зарласан тэгэхэд ингээд хугацаа шаардлагатай учраас хичээл яг ингээд бүртгэлийн хугацаанд нэмж материалаа өгөх хэрэгтэй. Тэгээд виз чинь гарна. Тэгээд дараагаар нь виза аваад Солонгост ингэж орж ирээд хичээлд эсэж оролцсон гэдэг юм хугацаагаа сайн төлөвлөх ингээд хэрэгжтэй болдог. За ингээд сургуультаа тэнцээд орсныхаа дараа тэтгэлгүүд ингээд авах нэг боломжууд бол нэгддэг. Солонгос хэлний мэдлэгийн төвшин тогтоох шалгалт гэж байдаг 5-гийн шалгалт. Ийм оноотой болчих юм бол элсэн орсон хугацаанд сахуулаад ийм тэтгэлэг авах боломжтой байдаг. Тэгээд дараагаар нь одоо сургуулийн тэтгэлэг гэж бий, техникийн тэтгэлэг гэж бий, удирдлагч багшийн гэж бий, яамны тэтгэлэг гэж бий, гэх мэтлэн маш олон тэтгэлгүүд байдаг. Тийм учраас эдгээр тэтгэлгийг аваад хүн хичээлдээ төвлөрөөд ингээд суралцах бүрэн боломжтой байдаг. Ер нь хэлээ Монгол сураад Солонгос хэлний мэдлэгийн төвшин тогтоох шалгалтаа өчгөөд ирэх юм бол анхнаасаа 1-р семестрээс ахуулаад тэтгэлэг хамагдаад суралцах боломжтой. Тэгээд 2-р семестрээс ахуулаад голч томчил сайн байх юм бол тухайн тэтгэлгээ ахиулах, айсэл тухайн тэтгэлгээ ингээд хадгалаад ингээд аваад явах ийм боломжууд бол ингээд нэгддэг. Жишээлх юм бол би Солонгос хэлний мэдлэгийн төвшин тогтоох шалгалтын оноотой байсан учраас тэгэнтэй сургуультай гэж холбогдоод сургуулийнхаа тэтгэлгийг авсан. Тэгээд сургуулийнхаа төлөв би 50%-ийг нь би ингээд хөнгөлүүлж исэн. Ингээд суралцаж явж байхдаа би Солонгосын засгийн газрын тэтгэлэгт материалаа бүрдүүлж өгөөд ингээд дундаас нь одоо энэ намраас Солонгосын засгийн газрын тэтгэлгээр сургуулийн төлбөрөөр 100% хөнгөлүүлээд тэгээд дээрэс нь амжиргааны зардал ингээд аваад суралцах эрхтэй болж авсан. Тийм учраас суралцж байгаа хугацаанд тэтгэлгээ ахиулах, ингээд өөрчлөх юм боломж бас нээлттэй байдаг шүү. Маш олон төрлийн янз бүрийн тэтгэлэг байдаг шүү гэдгийг ингээд зөвлөх байна. За, мэргэжлийн ангид суралцж байгаа оюутнуудын хувьд суралцахын хажуугаар ажил хийх боломжтой. 7 хоногийн 20 цаг ажиллах хэрэгтэй байдаг. Юм зөвшөөрдөг. Бас амралтаараа эсвэл завтай үедээ хичээлийн ачаал багтаа үеэ тохируулаад тухайн үед оюутан бол цагийн ажил хийгээд авах бүрэн боломжтой. Ер нь цагийн ажлын олдсон ч гэсэн илбэг байдаг. Тэгээд оюутнууд суралцсангаа ажиллахад илүү их хичээдэг. Тэгээд дээрэс нь илүү их хөдөлмөрлөдөг. Илүү завгүй амьдрал ихнэлд орчихдаг л да. Ийм маягаар явтараад төгсөх алдад хүүхдүүд илүү эртэж, илүү хөдөлмөрч болж өөрчлөгддөг. Ялангуяа солонгосчууд их эртэж гарддаг юм. Тэгээд дээрэс нь нэмэх нь их хөдөлмөрч арддаг. Ийм хүмүүсийн амьдрал дунд нь ороод, ийм хүмүүсийн дунд нь ороод, хэмнэлтэн нь ороод, темпэнд нь ороод ингэж яваад ирэхлээр өөрийн ирэхгүй юм дадал зуршилтай болчихдаг юм шиг санагддаг. Ер нь бол их цагийн менежменттэй болон хүний хөдөлмөрийг үнэлж чаддаг хүн болж төлөвшдөг юм шиг санагддаг. Монгол улс өргөн удам газар нутагтай, байгаль их баялагтай, тийм их баялаг төвтэй, соёлтой юм ард түмэн гэдэг хэдий боловч нөгөө талаараа их хөнгөлмөл зах зээлтэй цөөхөн ард түмтэй, хоёрхан улстай хэлэлдэг, далаад гарцгүй, тэгээд тэр хэлэлтэй хоёрхан улсаасаа эдийн засгийн хувьд асрын хамааралтай гих мэтчлэн. За тийм учраас Солонгос сурж байгаа одоо Солонгост одоо сураад төгссөн хүмүүсийн хувьд бол Солонгост ингээд ажилд ороход үргэлжлүүлээд тэндээ амьдрахад бол сурсан хүн болгон төгссөн хүн болгон ингээд мэргэжлэрээ ажиллахад бол хэцүү байдаг. Яг үедээ тэмдэглэл дээр бол
Гэхдээ одоо яг мэрэгчлэрээ ажиллаж байгаа улсууд болохоор илүү ингээд нарийн мэрэгчлийн одоо тийм улсууд илүү их ажиллаад энэ амьдраад байна уу да гэж харагдсан. Жишээлбэл нь бол мэдээлэл технологи, инженер, одоо судалгааны ажилтан гэх мэтлэн ийм улсууд бол илүү төлхөө одоо солонгостой ингээд мэрэгчлэрээ ажиллаад амьдраад байна уу да гэж хардаг юм. За тэгээд би болохоор Сөүл хотын захиргаанд өмнө ажиллаж исэн. Тэгээд дээрэс нь одоо болохоор Бусан хотын Гимжан дүүргийн соёл аялал жуулчлалын хэлтэст олон нийтийн сүлжээг дэмжих багт ажилладаг. Тэгээд ер нь хувийн хвшлийн байгуулагч бай. Тэгээд дээрэс нь бай ажиллаж байгаа улсууд ингээд харах юм бол ажилт нь болохоор бүр ингээд маш сайн бэлтгэсэн байдаг. Ялангуяа бичгийн боловсрол бол маш өндөр байдаг. Тэгээд дээрэс нь компьютерийн хэрэглээний програмуудаа маш сайн мэддэг. Тэгээд дээрэс нь түүнийг батгах юм шалгалтууд байдаг. Тэр шалгалтуудаа өгсөн байдаг, оноог нь авсан байдаг, гэрчлэгийг нь авсан байдаг. Тэгээд дээрэс нь англи хэлний бичгийн ур чадварт маш сайн суралцсан байдаг солонгос оюутнууд. За тэгээд дээрэс нь тэр дундаасаа би бас нэг анзаарсан зүйл нь юу вэ гэхээр сүүлийн үеийн залуус өөрийгөө маш сайн илэрхийлж тэгээ зүгээр ойлгуулж хүссэн зүйлээ ингээд олж авч чаддаг тийм ур чадвартай юм шиг ингээд надаас санагддаг л та тэрнийг анзаарчихсан. Тэгээд өөрөөр хэлэх юм бол харилцааны ур чадвар нь илүү их сайн хөгжсөн юм уу да гэж ингэж анализ хийхээр. За тэгээд залуус нь болохоор ерөнхийдөө ер нь бүтээрэж хот юм блог хөтэлдэг, нийтлэл бичдэг, тэгээд видео хийдэг гэх мэтчлэн өөрийн гэсэн бие даасан үзэл бодолтой түүнийг илэрхийлдэг тийм юм шиг санагдсан. Тийм болохоор ч гэсэн одоо бид бүхэн одоо тэр ур чадвараа хөгжүүлээд хамт ингээд өрсөлдөх юм бол одоо энэ гадны орны оюутан энэ бол дотоодынх гэх мэтчлэнээр ингэж ялгуурлагдахгүйгээр өрсөлдөөд ингээд ажилд орох бас боломж нээлттэй байдаг гэж үзүүлэх байна.